Эр Пусан компани Монгол дахь төлөөлөгчийн газрын захирал Баяр Сайхантай Цөөн Хором уулзсаар 1-р студийн тайцыг бэлдсэн. Өдрийн мэнд хүргэе. За, ажил албан тавтай юу? За, манай шоу хэр болж байна? Тэг бид бол ерөнхийдөө бол нийгэмд эр бүхнийг түгээх гэсэн үндсэн агуулгаар за энэ зорилттой контентийг бол бүтсэн үндсэндээ энэ карантины 14 хоногийн хугацаанд нэг ч өдөр эфир тасалгаагүйгээр 6 цагийн туршид хүргэж байгаа. За үндэсний өргөн нэвтрүүлгийн 7 сувагт биз бас шууд дамжуулан хүргэж байгаа. За бас одоо энэ нэвтрүүлгийн зорилго агуулгатай нэгдэж за бидний явуулж байгаа энэ одоо уран бүтээлийн үйл ажиллагааг дэмжиж оролцож байгаа ажгүй нэгж байгууллагын хувьд Эр Пусаны хамт олонд маш их баярлалаа гэдгийг бас нэг төр үнд хэлэх нь зүйтэй байх. За, Эр Пусан бол 2016-аас хойш байгаа тийм. Үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Пусан Улаанбаатар чиглэл шууд нислэгтэй болоод бид нар бас 5 жил болж за магадгүй одоо энэ маань Солонгос Монголыг холбож байгаа агарын орон зайд за шин өрсөлдөөнийг бий болгож оруулж ирсэн. За, морфологик задлахад бол маш том хөв нэмэр оруулж байгаа байх. За, ягаад манай контентийг сонгож дэмжиж за энэ бүжгээр дахлаа гэдэг челленжийг эхлүүлэх гэсэн санаачлаг дээр орж ирсэн шалтгаанаа бас хэлж өгөөч. За, Эр Пусан компани одоо Монгол үйл ажиллагаа явуулж гисэн цагаас хойш жил болгон нийгмийн хариуцлагын хүрээнд одоо арга хэмжээ зохион байгуулж хийдэг байгаа. За, хийс ажилласаа дурдах юм бол одоо учирлал шүнтэйгээ нийлээд учирлын баяр гэж Солонгос улсад одоо 10 жил аав ээждэг уулз чадаагүй 10 жил 20 жил уулздаагүй 7 жил 5 жил уулздаагүй одоо сурагч оюутан залуу хүүхдүүдийг одоо Солонгос улсад авч ээж автаа нуулцуулж ирсэн. 3 жил одоо тиймэрхүү арга хэмжээг нийгмийн хариуцлагаар хийсэн. Энэ цаг үед болохоор Airbus компани маань одоо 2021 оны 5 сарын 15-ны өдөр Улаанбаатараас Инчоны чиглэл буюу Сөүлэн чиглэлд нисэхэр билэн болсон байгаа. Одоо энэ хил нэгт хэрнэ. Хил нэгт. Энэ маань болохоор бас Монгол Улсын Цэнгийн Газраас бас ингээд хилээ нэг юм зорилго тавиад зорилгын хүрээнд бас манай компани бас үйл ажиллагаа явуулах боломжууд бас буцаад ингээд сэргэж байгаа. Тэгээд энэ одоо мэдээгээ та бүхэн дуулах таатай байна. Тэгээд манайх компани маань одоо нийгмийн хариуцлагын хүрээнд одоо бүжгээр дархлаа гэдэг бас аянд бас нэгдэж орж байгаадад тул их баяртай байна. Учир юу вэ гэхээр нийгмийн хариуцлагын хүрээнд тодорхой зүйлийг бид нэр хийх ёстой. Монгол улс Солонгос улсыг холбож байгаа агаар бизнес эрхэлж байгаа байгууллагын хувьд бол аль болох одоо сайн үйлсийн аянд одоо нэгдэж орохыг юм ирмэлцдэг юм байгуулга юм аа. За, бүжигчтэн маань тэгээд сайн харж байгаа бол эрхийн бичгийн чинь нэг нь бол миний галт байна. Маргааш энэ челленжийн ялагч тодорно. А мэдээж одоо олон жил ясаар манай үндсэн контентын челленжийн ялагч бас өдөр 12 цагаас нэвтрүүлэг эхлэхэд тодорно. Харин бүжгээр дархлаа гэдэг челленжийн ялагч бол маргааш орой тодорно. За, гэхдээ нэвтрүүлэг дуусахаас өмнө ямар ч байсан бид бол ялагчийг тодорхойлбол хосоороо гэж байгаа шүү дээ. Хоёр байгаа. Нэг нь хайчих байна. Хоёлоо нэг нэгийг барьцсан мэс энэ хоёр байгаа шүү. Тий, хоёр байгаа. За, хоёр байгаа. Тий, ойлгоно шүү дээ одоо энэ чинь. За, энэ нислэгийн эрхийн бичгийг хийсэн болох юм. Улаанбаатар Пусан, Пусан Улаанбаатар гэсэн чиглэлд ирж очино. За, 5 сарын 1-ээс Монгол Улсын Засгийн Газар олон улсад агарын хилэн ээж байгаа. За, энэ үйл явдлаа холбогдуулаад Эр Пусан компани зүгээс бол шин нислэгийн шугам нээж байгаа юм байна. За, энэ нь болохоор зэрэг Улаанбаатар Пусан, Инчон. Инчон Пусан, Улаанбаатар гэсэн чиглэлээр одоо Солонгосын гол томоохон хотуудтай шууд нислэгтэй болж байгаа гэсэн таатай мэдээлэл дахиж өглөө. За, ерөнхийдөө бол энэ бизнесийн чиглэлд үйл ажиллагаа явуулж байгаа ажхуй нэгж байгууллагууд нь бизнесийн үндсэн зорилгыг одоо арилсан хараа гэж тодорхойлоод байна тийм. Энийг ингээд тодорхойлоод олон нийтэд танилцуулд нь шүү дээ. За, Эр Пусаны хувьд бол манай байгууллага одоо жил болгон одоо өрөө үгээ юм шинжилдэг байгаа. Энэ жилийн хувьд болохоор амлалтантай хүрэх Эр Пусан гэдэг өрөөгаар одоо энэ жил 2021 онд ингэж орж байгаа. Ямар амлалт өгчөөд тэрэндээ хүрэх гэдэг. Одоо ямар нэгэн одоо нислэг үйлдэх хэвээр бол нислэгийн үйл ажиллагаа бол аюулгүй байдал нэг нэмэр чухал байдаг. За, тэгээ аюулгүй нисэх одоо АЦ-с БЦ-ийн хооронд ямар ч аюул одоо асуудалгүй ингэж ниснэ гэсэн юм зорилгын хүрээнд одоо амлалтантай хүрэх Эр Пусан гэдэг ийм зорилгын хүрээнд. Яг 16 онд нөгөө Пусаны нислэг нээгдэж явах үед яг нөгөө өөрөө бол Солонгост амьдарч байсан. Аа, тэгтээ Солонгост хэдийн амьдарч байсан ч гэсэн бас ирж очих тийм шалтгаан төсөл их гардаг байсан. Аа, надад бол яадаг гэсэн хэрэг би Сөүлөөс ингээд метроогоор Пусан очдог байхгүй. Автобусаар ч юм уу. Аа, Пусанаас Улаанбаатар руу нисэхээр надад Сөүлөөс Улаанбаатар руу нисэхээс баг ийм дахин хямд байдг байсан. Тэг бид нар ер нь бол маш олон монгол залуучууд ингэж явдаг байсан. Тэнд одоо хар бороор янз янзаар л ажилт хөдлөмөрж байгаа залуучууд байна. Үнийн хувьд бол маш хямдхан байдгийг. Тэгээ энэ
шалтгаан хүчин зүйл нь юу гэдэг юм бол эсвэл одоо нөгөө карьер ч юм уу монопол хүчин энэ аж ахуйн байгууллагууд одоо үйлчлэгэндээ тэр үртгийг шингээсэн байдаг юм болов энэ дэр одоо үрэх чинь одоо ер нь бол агарын тээврийн бизнес эрхэлж байгаа хоёр төрлөөр юм хэд фул сервис буюу нөгөөд нь лоу кост гэдэг хоёр загвараар юм хэд нэслэг үлддэг. Тэгээ фул сервис нь яадаг вэ гэхээр одоо экономик одоо бизнес фёрст гэх классуудтай олон төрлийн классуудтай байдаг. Түндэд таарсан одоо олон төрлийн вино хоолны үйлчлэгээнүүд ингээ үзүүлдэг ба. А манай компани болохоор лоу кост буюу одоо бага зардалтай агарын тээвэр буюу дотор онгоцны дотор янз бүрийн одоо нөгөө нэг классууд байхгүй. А бүх хүмүүс одоо ижилхэн ундаа уус ижилхэн үйлчлэгээ авна. Одоо бизнес класс малаас гэсэн класс байхгүй. Тийм болохоор манайх илүү одоо хямд одоо үн өртгөр Монгол Солонгосын хооронд нисэх боломжтой ийм загвараар нисдэг байна. Одоо баярлалаа. Нариулагч маань нөгөө артлын хөтөлбөрүүд бас нэг шахуу байгаад байгаа учраас за ерөнхийдөө бол хоёр гол агуулгыг битэрийн богнохон яриа үзэгч таахынд бас хайрцаглаад өгсөн гэж итгэж байна. Airbus ам бол Солонгос Улаанбаатар чиглэлд бол нэгдүгээрт нь хамгийн хямд үнийг тогтоосон. Одоо ч хэвээрээ энийг барьад явж байгаа. За энэ жилийн үрээч юм бол маш их таалагдлаа. Амлалтандаа хүрнэ гэж. Тэр бизнесийн хариуцлагатай үйл ажиллагаа гэж би ингэж тодорхойж ойлгож байгаа. Тэгээ бизнесийн байгууллага салбарт бол энэ амлалт биелж хэрэгжнэ гэдэг их чухал байдаг нэг юм. Хоёрдугаарт нь 5-р сарын 15-ны өдрөөс эхлээд Airbus-ан шинэ шугам нээж байгаа юм байна. За энэ шугамыг дахиад хэлээд үгүй. Улаанбаатар, Тусан, Инчон, Инчон, Улаанбаатар, Тусан гэсэн ийм чиглэлээр одоо сүүл сүүлийн энэ ч олон улсын хэсэг бодол. Тэгээс ийм чиглэлд шинээр нислэг зарлж байгаа юм байна. За